Дараагийн мэдээ. Зэвсэг хүчний тэг 32 дугаар ангийн алба хаагч Ринзэн Лхаваг цэрэг татагдсанаас хойш 10 гаруй шүлэг бичжээ. Түүний хамгийн их сэтгэл гаргаж бичсэн шүлэг нь ээждээ зориулсан байна. Тэрээр өмнө нь ээждээ шүлэг бичдэг тухайгаа огт хэлж байгаагүй л энэ удаа цэнхэр дэлгэцээр дамжуулан зориулж бичсэн шүлгээ уншиж талилууллаа. Толгодыг даван шувууд буцлаа чимээ. Довтлох сэтгэл таныг уйлж гансрах юм. Ээжтэй зориулж яг одоогоор яг цэргийн албанд татагдаж ирээд бол яг 3-ыг бичсэн. Одоо бусдад яг ээжигээ яг л тэгж хайрлаж яваараа. Тэгээд ээж чинь хэрвээ үнэхээр тэгж хатуу үг хэлсэн ч гэсэн тэр нь яг чиний төлөө байдсан шүү гэдгийг л ойлгуулахыг шүлгэн дээр хичээсэн дээ. Тэгвэл хоёлоо яг гол гэсэн шүлгээ унших уу? За. Алсын харуул зогсох энэ үдэш алтан сэтгэлд ээжигээ санана. Алдаа оноотой явсан хүүгийн тань амьдралын минь гэрэл таав ээжээ. Жавартай шүн нойрон хугаслан жаахан намайг тэрч өсгсөн. Салхинд ганхах навчийг намайг санаа алдан түшиж явсан да. Жаргал зовлон дотроо залгиж жинхэнэ хайрыг надад өгсөн. Саргүй шүнж нэмсэглэн сэтгэлээ нууж аргаддаг байсан да. Хатуу өөхтэй нь ерөөл байж, халуун нулимс тань адис байж би заримдаа таны үгийг үл тоож бэрхэхэн зангаар гомдоож явжээ. Гомдоож явсан өдрүүд нь голын чулуу шиг сэтгэл тэглээ. Бие даасан гэж эндүрч явахдаа бүхнийг таныхаа ачаар гэдгийг мартжээ. Ээжээ таны ачийг хариулах гэж эр хүн болж би өндийж юм. Одоо харин ойлгож байна ээжээ. Олдошгүй эрдэнэ таны минь хайр. Их орондоо тангараг өргөсөн ч ээжийнхээ өмнө бүхийж явна. Орчингийн хамгийн үнэн түшиг оргил шиг өндөр таны минь сэтгэл таныхаа нэрийг өндөрт өргөж талын салхинд омогшиж алхана. Ээжээ таны ачийг хариулнаа. Эр хүн шиг нэрийг тань өргөнөө. Таны хүү хүн шиг хүн болж таныхаа ачийг заавал хариулна. Энэхэн амьдралынхаа турш ингэрт нь бахархал болж явнаа. Хайртай шүү ээжээ. Ингээд мэдрэгддэг ч юм уу тийм юм байх уу? Тэр үед манай ээж яг хамгийн худалч юм. Одоо яг юугаа ч хэлэхгүй тэгэл Яг нөгөө энгийн үгээр юм ээжтэй юу хэлмээр байдаг вэ тэр хэлвэл. Юу та ингээд өдөө хүртэл намайг өсгсөн баярлаа. Тэгээд муухай үг хэлж таны гомдоож исэн бол намайг уучлаарай л. Хайртай шүү ээжээ. Сэтгэлд минь